app today. Ярцах цаг эхэлж байна. Бидэнтэй ярилцахад Bloomberg-ийн студиуд олж жаргал ирхэн хүрэлцэн ирээд байна. Тэрээр Монгол улсын хамгийн том компаниудын нэг болох MCS-ийн захирлуудын зөвлөлийн дарга мөн ерөнхий захирлын албыг хашдаг олон нийтийн хамгийн сайн мэддэг хамгийн сайн зах зээлийн үнэлгээ бүхий хэрэглэгчийн брэндүүдийн ард байдаг түүнийг танилцуулах хэрэг гүйцсэн эрхэмүүдийн нэгэн тооцоолов. Тийм учраас танилцуулах гэж цаг алдалгүй харин ярилцлагандаа шууд орё гэж бодож байна. Эний урилгыг хүлээж үзүүлсэн нь тэгэхээр л. Дотоод гадаадын олон компанитай ер нь ярилцаж байхад Монголын зах зээл дээр өршөлж байхад аль компани хамгийн хүчтэй өрсөлдөгч вэ гэхэд MCS Group гэж нэрлэдэг. Яагаад гэж асуухлаэр компаниудын доторх одоо MCS Group-ийн компаниудын доторх синержиг хамгийн хүчтэй өрсөлдөгч зүйл нь гэдэг. Тэгвэл синержи гэж таны энэ одоо нэгтгсэн хамтын нэгтгсэн энерги бол хамтын хүч энэ бол таны хувьд юу вэ? Тэгээд синержи гэдэг нь яг өөрөө бас альхоор илүү үр бүтээлттэй илүү одоо нэг хүн нэг зүг бүтээмж ахиохан байх зэрэгнүүд одоо тулгуурсан тиймэрхүү асуудал шүү дээ. Гэнэ таван компани дунд одоо нэг маркет менежер байгаад тавлаг дамжуулж чадчихжээ гэвэл тавлаа нэг нөхө авснаас л дээр гэдэг одоо лог шүү дээ. Тэр утгаараа л яг альхоор бид нар өрсөлдөхөөс байхын тулд компани өөртөө хамгийн оновчтой бүтц оновчтой оромтоо тэг илүү үр бүтээлттэй байх тэр чиглэл рүү одоо байнгын одоо нөгөө бүтцийн юугаа байнга сайжруулж явах хэрэгтэй. Тэгжээж илүү өрсөлдөхүйц байна. Тэр логик хүрээнд л одоо хийгдэж байгаа одоо ухагдах юм уу да гэсэн чиг бол. Монгол компаниуд энэ маань нийтлэг биш вэ нөө? Гайгүй баху ерөнхийдөө одоо бол яг зах зээл ингээд 20 жил болж хад бол компаниудын өөрсдийн компани засаглал гэж хэлдэг. Компаниудын өөрсдийн бас одоо зах зээлд оршинлогдох тулд өрсөлдөхүйц байхын тулд мэлээ тэр цикл одоо өнгөрөөд мэлээ одоо дараагийн хөгжиж байгаа шиг тэр мэлээ болсонгүй болох шиг руу орчлоо шүү дээ. Тийм учраас Монголын компаниуд бол цөмөрөл анх хуучин цэцлэгтэй дэнцэг байсан учраас бүгд шинээр одоо иш орсон. Тэгэл одоо эхний 10 жил гэдэг юм уу 5 жил гэдэг юм уу мэлээ тийм одоо бизнес гэж юу юм гэдэг ойлгохын тулд бүгд л явдаг гэсэн. Одоо бол мэлээ төлөвшөөд тэгээ яг компани эсвэл ил тод байдал нөгөө одоо яг л зах зээлийн гол одоо шаардлага тийшээ бүгд явж шít. Одоо төрүүчсэн одоо олон нийтийн компани болох яг хөрөнгийн бирж дээр гарах энэ бүх процесс явж байгаа учраас бол аньдал бүгд одоо ямар байх ёстой компани тэр ерөөл одоо бүгд явж байгаа гэж ойлгож байгаа. Бид нэл Монголын нэлээ олон компаниас тийм болж байгаа гэж харж байгаа. Зарим үзэл бодлын хувьд бол компани томрох тусмаа нэгж идэс нь мууддаг гэж ярьдаг. Таны хувьд бол ийм зүйл ажиглагдж байгаа зүйл байна уу? Томрно гэдэг нь бас компани хэмжээ томрох тусмаа гэсэн үг л да. Олон хүнтэй олон ойлголт асуудал нэгөө тасаа их хариуцлах хэрэгдэг. Бизнесийн цар хүрээ ихсээд ирэхээр бол мэдээж аяндаа илүү оновчтой одоо илүү төвлөрөх юугаа бас процесс явж байна. Хонда 10 төрлийн бизнес хийжсэн бол одоо юу гэдгийг 4 5 бизнес дээр илүү төвлөрөхгүй бол аруулгын одоо хийж амжихгүй тэрийг одоо зөв зохистойгоор нь одоо удирдах гэсэн хэцүү болно шүү дээ. Тэр бол одоо бас дорн чиг болдог процедур. Монгол ч гэсэн одоо яг тэр процесс компаниудад бас явагдаж байна гэж болох юм. Манай компанид ч гэсэн бас одоо бас тийм процесс явагдаж байгаа. Тэр бол анхнаас нэг бизнес одоо эхлээ бид нар дөнгөж одоо эргэлтийн хөрөнгөгүй байжгаад зөвхөн оюуны гэдэг юм уу зөвлөх үйлчлэгээ одоо хийж эхэлжээсэн шүү дээ. Тэгээд тэрийн дараагийн шат нь бол одоо импортын одоо худалдаараа ороод одоо гэдэг нь тавилга оруулах электрон бараа оруулах тийм ингээд импорт. А 3 дахь нь одоо шинээр бид нар үйлдвэрийн одоо салбар руу орж ирсэн. Тэр нь одоо яг кола үйлдвэр байх, тайгер үйлдвэр байх гэдэг юм одоо спирт болгом гоёо гэдэг дотоод энэ үйлдвэрлээд одоо бас үзье яг нэлээдэн салбар. 4 дахь шат нь гэхээр одоо бүтээн байгуулалтын твшил технологи юу гэж одоо бид нар хэлдэг. Одоо манай компанид тэр нь яаж юм гэхээр илүү одоо томхон хэмжээний улс орны хөгжлийн чанартай том зүйл хэрэгжүүлэх өндөрчлийн шугам одоо шилэл Баянгороос 10-10-10-аас Баянголууд татах одоо булганаас мөрөнд ч гэдэг юм уу. Тэгээ иймэрхүү төслүүд чинь нөгөө эргээд тухайн
орон нутгад өөрөө одоо эрчим хүчин дизлэр төсөөс татаасаар өндөртэй юмсан гоо төс чим систем талбатхаар тийм асар хэмжээний ажлын байр бий болж байна. Нөгөө төсөөс татаас авдаг юм одоо дизель ч хамаагүй үнэтэй учраас хамаагүй одоо хэмнэлтэй болж байна. Гэх мэтлэн нөгөө талаас улс орны хөгжлийн аягүй чухал компаниас өөрөө бас нэг хийх юм тул бас өөрөө бас бизнес учраас юм. Бүтээн байгуулалтын центртэй томслууд манай авах одгийн одоо энэ жишээс юм. Сүүлийн 4 жилийн чинь бас ажилт үйлдвэрийн хөдөлгөөн одоо ажилтны зохист бүрчлэгдэх юм уу. За Unitel одоо innovation гэдэг юм чи технологийн салбар руу шинээр бас орох. Гэх мэтлэн одоо бизнесийн нэлээ одоо цар хүрээнд томроод ирэхээр гэдэг юм уу. Нөгөө талаас яг улс орны хөгжлийн чанартай юм одоо бүтээн байгуулалтын ажилт үйлдвэрлэх цар хүрээнд орж байгаа. За тавдах үе шатна гэх юм бол одоо бид нар илүү яаж экспорт хөөхөн хийх вэ гэдэг. Тэгэхээр бизнес цикл нөрөд юм их сонирхолтой одоо 20 жил болж байхад жил манай компани чинь дээрх саяын 5 цикл байл та. Яг анхнаас оюуны хөдөлмөрөөр хийгээд хөрөнгөөс учраас тэгээд импорт тэгээд одоо үйлдвэрлэл тэгээд бүтээн байгуулалт төвш технологи тавдах нь одоо экспортын бүтээгдэхүүнийг хөөхөн хөгжүүлэх гэсэн юм чиглэл рүү. Тэгэхээр Монголын компаниудс одоо бүгдээр дотороос яг имэл циклүүдээр бас дамжиж бас өсөн боожж байгаа. Компани өсөлтийн хувьд дараа дараагийн шатнд жишээлбэл MCS компани хувьд жирийн ажилтны санаа одоо удирдлагын шийдвэр болоод гарах явц юу юм ах вэ гэдэг. Одоо жишээлбэл шинэ санаа гэсэн үгд бол хэрч хол өгөхдөө орж байна. Тэгээ шинэ санаа гараад тэнгуү чинь бизнес хийгээд байна гэдэг нь яг бас бизнес тийм үе байдаг л да. Одоо бид нар илүү байгаа салбарууд дээрээ илүү төвлөрөх мэдээж тэр салбарууд бол одоо шинэ санаагаар нь шин одоо бүтээл бүтээгдэхүүн хий, брэнд хий гэсэн нэг байр гарлагүй яах вэ? Тэрийг бол мэдээж яг зах зээлийн сайн судалж бид нар бас сайн амжилттай болохын тулд яах вэ гэдэгт нэлээд чиг чиглийн алба хэлцүүд ажиллаж тэгжээж бол одоо явдаг процедуртай. Компаниуд бол бас шинэ салбаруудыг ярихаас гадна би танаас бас бидний мэдж байгаа одоо MCS Electronics буюу IT Zone толгой групээс өрх тусгаарлаж гарч байгаа гэсэн мэдээлэл байна. Энэ гинтийн шийдвэр байсан юм. Энэ гинтийн шийдвэр биш л дээ. Ер нь компаниуд бол бид одоо 90 цент хүрээд гэж хэлэх үү те. Бид байгаа авч чадах чадвартай одоо бид нар анун төвийг устгаж исэн, энтерпрайзыг устгаж исэн MCS Electronics-ийн сайхан IT одоо бид алгаж байгаа. Бид нэг mentioned buyout гэж хэлдэг. Яг үлээв авч иж байгаа менежер залуучууд өөрсдөө компани хийцэн болоод аваа явах тийм хэлбэр бид нар бас хөнгөлтэй нөхцлөөр тэгж тохирч хийж байгаа. Тэгний шалтгаан яг уу компани MCS бол өөрөө бид нар илүү за уулуурхай гэж салбар байна бидтрийн одоо энэ жирсээс одоо тэгээд үл хөдлөхөрнгө гэдэг одоо энэ орон сууц офис юм барилаа одоо шингэлэл зэрэг бодлого гэх юм тэгш яг энэ салбарууд руу технологийн телеком гэдэг одоо салбар IT салбар энэ дээр одоо манай энэ тэл инновашн гэдэг тэгээд эрчим хүч инженерийн салбар гэдэг одоо манай MCS International эрчим хүчний салбарт ажиллаж байгаа одоо энэ салбар. Тэгэхээр ерөхийн нэг иймэрхүү хүрээнд бид бисе төвлөрийн явж шийдэж байгаа. А тэгээ бусад бид нар одоо салбаруудад айлхаар хөвчлөх, бие даалгах тийм шийдвэр гаргаж явж байгаа. Тэрний хүрээнд одоо MCS Electronics компани бас IT Zone гэдгээр одоо өргөж тусгаарлаж байгаа юм уу гэсэн. Чадж байгаа юм дээр үл шийдэж нэ орохгүй. А яг одоо чадахгүй байгаа юм дээр илүү өөртөө одоо хүчээ сарыг гэсэн ийм чиглэл болж байгаа. Ийм одоо брэнд гэдэг нь тэр байг тогтолч чад ийм чанартай тогтмолоо хөгцөндөө нийлүүлдэг олон юмс хамаарна шүү дээ. Тэгээд ирэхт бол бид нар үнэхээр бас тийм боломж байна байна. Ло яг зах зээлийн чиг хандлагыг яаж харж байна? Групп компанийн чиглэл бол ерөнхийдөө том бүтээн байгуулалт төр ирээдүйн ойрын хугацаанд чиглэнэ гэж ойлгож болох уу? Одоо таник удирдах зөвлөлийнхөө хүмүүс удирдах ажилтнуудынхаа урал дээр бас ярьж байсан бичлэг байсан бусад Монгол Монголын компаниудын оролдохгүй байгаа бусад Монголын компаниудын чадахгүй байгаа тэр салбарт нь бид одоо хүчээ сорихыг чиглэх болно гэж ярьж байсан. Тэгээ ерөөхдөө бид нар бол яг тэгж бодож байгаа. Ерөөхдөө зах зээлд одоо бид нар яг бусад Монголын компани чадж байгаа юм дээр үл шилжүүлж орохгүй. А яг одоо чадахгүй байгаа юм дээр илүү өөртөө одоо хүчээ сорих гэсэн ийм чиглэл барьж байгаа. Тэр чухалаараа бид нар одоо цахилгаан станц барих гэдэг юм уу, нүүрсний шинэ төлөв боловсруулах гэдэг юм уу. Иймэрхүү бас нэлээ ус орны одоо нэлээ масштабтай чухал ийм төслүүдээр бас илүү одоо хүн хүч хөрөнгө төлрүүлэх гэж бодож байна.
тийм ч их л үрч. Ер нь одоо МСС одоо 7000 холд авсан хүн ажиллаж байгаа. Энэ бол яг ажиллаж байгаа хүний тоо шүү дээ. А яг компани авч явж байгаа хүний тоо хэдэн? Авч явж байгаа гэдэг нь өдөрт ажилтны юу? Яг одоо үнэхээр бас яг энэ хүмүүс хүү бол бас явахгүй дээ гэдэг тийм байдлаас наваад үзвэл. Юу нэг яг бас хэлэхэд хэцүү л дээ. Яг одоо юу гэдгийг нэг 100, 200, 300 хүн авч явж байгаа бостол хамаагүй гэж хэлж болохгүй. Яг тэгвэл манайс бизнесийн онцлогч бид нар ялангуяа инженерингийн одоо чиглэл рүү асар их төслүүд бизнес явж байгаа шүү дээ. Одоо property, одоо юу гэдгийг Viva City гэдэг юм уу, Budapest гэдэг юм уу, Шангирад одоо энэ асар их инженерийн шийдэл эрчим хүч гэсэн өөрөө тийм Science International. За энийг resource ч гэсэн бас л дандаа инженер. Тэгэхээр инженерийн тоо шилбэл манад нэг 1100 орчим байдаг. Одоо 8000, 9000, 8300 нэс. Тэгэхээр ухаандаа өөрөө хэлж байгаагаар авж иж байгаа хэдүүн энэ хүн л юм чухал бусд нь одоо чухал биш гэдэг юм биш. Одоо жишээл инженер гэхдээ одоо 1100 орчим инженер ажил энэ усуд байж байгаа шилбэл одоо инженерийн төслүүд явна шүү дээ. Одоо удирдах менежд одоо шатны усуд бол бас 3-400 байдгийг. Тэр утгаараа энэ хамтын бүтээл багтаар явж байгаа учраас тийм бас тэгж салгад хэлэхэд хэцүү л дээ бас. Яг энэ усуд байвал байхгүй л одоо компани явахгүй ч гэдэг юм уу тийм. Ярилцлагын нэсэд бас зах зээлийн ерөнхий байдлын талаар ярилцъя гэж бодлоо. Ер нь зах зээлийн өөрчлөлтийг тусгах бас чиглүүлэхтэй MSS-ийг хамгийн мэдрэмжтэй болов гэж харагддаг. Unitel, Univision, Sky Resort гэдэг яг цэгийг нь олсон үйлчилгээ цэгийг нь олсон компаниудыг гэдэг талаар ер нь таныг одоо шийдвэр гаргахад хамгийн их нөлөөлдөг хүчин зүйл одоо юу байдаг вэ? Энэ талаар тайлбарлаж болох уу? Яг компани нөгөө бид нар өөрсдөө ингээд юм эхэндээ бол одоо хөрөнгө оруулалт гэдэг юм уу хурд нөхтөг 4-5 жилд нөхөстэй ч гэдэг юм уу одоо илүү хурдан ашиг арай хурдан одоо хөрөнгө оруулалт тийм бизнес хийдгээсэн томроо дараагийн стройд хэвэл ерөөхдөө удаан хугацаанд хөрөнгө оруулалт нөхтөг. Гэхдээ одоо бас одоо илүү социал нийгмийн чанар руу хандсан төслүүд хийж эхэлдэг л дээ. Жив зөвхөн ашиггүй ш тогтвортой өсөх гэдэг талаас. Удаан хугацаанд одоо 10-12 жил шилбэл зэстууд их л амаргүй ш 5 одоо 5-ст 5 оттой зэстууд гэдэг бол хөрөнгө оруулалт бол 10 жилээс нөхөдөж байхгүй. Зүгээр 10 одоо гэдэг ч юм уу. Гэтэ нөгөөдхөөсөө аялал жуулчлал уусын одоо нүүр царайч гэдэг юм уу. Яг аягүй чухал бус салбартаа. Sky Resort гэсэн шийдэл одоо цанаар булгаад гөлчих юм одоо хэрэгтэй аялал жуулчлал аягүй чухал. Тэгэхээр хөрөнгө оруулалт нь өөрөө бол тийм одоо ашигтай биш шүү дээ. Тэр үе шиг бид нар яг энэ орчин сургуульч гэдэг юм уу одоо эмнэлгийн орчин үеийн ажиллагааны төв бид нар барьж байгаа оны хязгаар ашиглалтанд оруулна. Тэгэхээр иймэрхүү төслүүд бол бид нар нөгөө компани нийгмийн хариуцлагын хүрээнд хийж байгаа төслүүд бол олон бий. Одоо хотын хутаатай тэмцэх, хутаагүй зоох гэдэг ч юм уу. Тэгээ иймэрхүү бид нар гарцаагүй компани өөрөө гээд өсөөд ирэхээр бол ашигын төслүүд байхаас гадна ашигын бус нийгмийн юм чинь олон төслүүд хийж ийл бид нар бас нөгөө нийгмийн хариуцлагын одоо хэрэгжүүлэн бус одоо зах зээл дээр ч гэсэн одоо хүлэн зөвшөөрөлтөж ч юм уу тийм одоо гарцаагүй хийх хэвэл ажлын өрөөнд бас ийм хөдөлгөөн хийж байгаа. Монгол брэнд үүсгэх талаар бас ярьсан хамгийн сүүлд Монголын эдийн засгийн чуулганы үеэр бас Монгол брэнд үүсгэе. Нүгээр одоо монголчууд дэлхийд гарах гэж бас их ярьж байсан. Хөгжлийн дараагийн чиг хандлагч гэж бас ярьж байсан. А мэдээж энэ талаар ярихлаар бас таны хувьд хамгийн их зүйлийг ярих боломжтой байр суурьтай байгаа хүмүүс юм байна. Яг Монгол брэнд гэдэг талаас. Тэгээ Монгол брэнд гэхээр бид нар бол юу гэж олцоо бодохоор бид нар экспорт дэлхийн зах зээлд яг ямар бүтээгдэхүүн гаргаж иж бид нар одоо илүү танигдах байл гэдэг судалгаасаа илүү авч үзэж байгаа. Тэр ч утгаараа бид нар одоо ухаан удгийн Коксчих Нүрс гэдэг брэндийг ухаан удг гэдэг брэндийг одоо шилжүүлэл танилцуулах гэдэг одоо сүүлийн 3 4 жилд ажиллаж байна. Тэнд одоо бид нар үнэхээр бас ийм одоо брэнд гэдэг нь тэр байг тогтолч ийм чанартай тогтмол одоо хугацаанд энэ илүүлдэг олон юмас хамаар шүү дээ. Тэгээд ирэхт бол бид нар үнэхээр бас тийм боломж байна бай. Одоо гоёог үгийн дэлхийг гоёогоор гоёин шиг гэдэг нь бид нар сураа тавиад одоо бас долларын бизнесийг бас яаж бид нар экспорт болгох уу гэж хэлдэг юм уу. За аялал жуулчлал хэлэл өөрөө бас экспорт шүү дээ. Одоо доллар орж идэг олон тэгээд шилээ Шангрилаг барь одоо бууд хийж байгаа нь бас нэг экспортын одоо бас гол бас нэг бүтээгдэхүүн болно гэдэг брэйн. А мөн одоо бид нар спирт болром компани одоо бас олон жил ажиллаж байгаа хөрөнгө бид нар яаж экспортод гарах вэ гэдэг асуудал нэлээ оролцож үзчихсэн. Бас тийм амаргүй. Тийм учраас одоо Heineken-тэй хамтраад бид нар хамсан компани болгоод Heineken-аар одоо дэмжиж бид нар экспортод гаргах шиг гэх юм. Иймэрхүү одоо бид нар их
оролдлого тэрний төлөө хадгалж байгаа. Ер нь Монгол брэнд гэдэг маань би ойлгохдоо яг ийм их үнэтэй би одоо хэлж дээ гэж ойлгож байгаа. Тэгвэл одоо гоё юм нь бол үнэхээр бас одоо дэлхий ч одоо нөрө дилдэ нэг 1.5 орчим тэрүм тон ган үлдэрч байгаа. Тэрний тал нь урд одоо хятад. Тэгэхээр бид нар яг нөгөө энэ хөрөнгө оруулалтын орчингоо одоо илүү тогтвортой болох. Энэ дээр л бид нар бусад орноос өрсөлдөхөж байгаа хэрэг. Ажил жуулчид хэлэл өөрөө бас экспортчуд доллар орж идэг олон. Тэгэхээр шилээ Шангрилаг барьд одоо бууд хийж байгаа нь бас нэг экспортын одоо бас гол бас нэг бүтээгдэхүүн болно гэдэг үг юм. Аа мөн одоо бид нар Спит Балурам компани одоо бас олон жил ажиллаж байгаа хөрөнгө бид нар яаж экспортод гарах вэ гэдэг асуудал нэлээд оролцож үзчихсэн. Бас тийм амаргүй. Тийм учраас одоо Хайникентэй хамтраад бид нар хамсаг компани болгоод Хайникнаар одоо дэмжиж бид нар экспортод гаргана гэж хэлдэг юм. Иймэрхүү одоо бид нар их оролдлого тэрний төлөө хадгалж байгаа. Ер нь Монгол брэнд гэдэг маань би ойлгохдоо яг ийм их үнэтэй би одоо хэлж дээ гэж ойлгож байгаа. Боломж би. Ялангуяа одоо нөгөө уулуурхайн салбарын бүтээгдэхүүн. Яаж бид нар брэнд гаргах вэ? Тэгэхээр тэхинд бол бид нар хасрах одоо судалгаа, тооцоо, мэдээлэл, зах зээлийн судалгаа бүх юм сайн мэдэх хэрэгтэй. Одоо сүүлийн үед ялангуяа нөөц шилүүл их ярддаг болж байна шүү дээ. Нөөц нь өөрөө нөгөө эдийн засгт гол экспорт болчихж байгаа учраас бусад салбарт аюул нөлөөлж байгаа хэлбэр нүүрс нь болохоор тэгэхээр бид нар яаж илүү одоо ямар ч үед одоо баталгаатай борлогддог явдаг тэг өрсөлдөхүүц байх уу гэдэг одоо тэрний төлөө өдөр шөнөгүй ажиллаж байгаа л д яаж австралийн нүүрстэй бид нар шилээд өрсөлдөх хүйц байх вэ гэж. Тэгэхээр австрал өөрөө 70 тэврээр 12 3 долллараар галын төв хямдхан учраас тийм бомб төрсч бид нар яаж одоо тэврийн зардал бүх юм багасгах уу тэгжээж Монгол нүүрс одоо илүү өрсөлдөхөөс байна гэдэг локи өрөнд бол одоо одоо доллар цент болгоноор бид нар яаж зардлаа одоо өртгөө хямдруулах уу тэгжээж өрсөлдөхөөс байх уу гэдэг дээр бол одоо ажиллаж байгаа. Тэгвэл одоо гоё юм нь бол үнэхээр бас одоо нөгөө дэлхий ч одоо нөрө дилдэ нэг 1.5 орчим тэрүм тон ган үлдэрлж байгаа. Тэрний тал нь урд одоо хятад үлдэрлж байна. Тэгэхээр 700 сая тон гангийн үлдэрт хэрэгжилж байгаа нь бараг 500-600 сая тон кокс гэсэн. Тэгээ тийшээ бид нар одоо бусад энэ Австрал, Орос, Индонез, Канада, Америкд олоос төрсөлдөх өсөлж байгаа шүү дээ. Тэгээ яг хараад ирэхдээ үнэхээр бид нар банкны мэдээлэл одоо шивэл яг танай телевизээр одоо шивэл банк одоо маш хэрэгтэй мэдээлэл явьж байгаа шүү дээ. Америкийн ажилгүйд л 1.7 байна одоо 6.5-2010 төрнө гэдэг. Тэр мэдээлэл шивэл ягаад бид ч тусчих уу гэж үнэхээр 1% одоо юу гэдэг ажилгүйд л хувь багцгана гэдэг нь мэрчлэл ойрцоогоор одоо нэг санджаар сард 250,000 хаус баригдах хэрэгтэй болж байгаа. 250,000 байшин баригдана гэдэг чинь сар болон баригдана гэвэл тэрийг дагсан дасар их одоо гэрийн тавилга хэрэглээ электрон спара бүх юм дагаад бүгд л одоо тийм хэрэглээ үүсэт эхэлж байгаа. Тэгэхээр одоогийн бодтойгоор нэг 100 хэдэн мянга тавьчих шиг байна л та одоогийн байдлаар сүүлийн авч байгаа тоогоо. 2015 жил Америкийн эдийн засаг сард одоо 250,000 тонн одоо байшин барьдаг боломж аюугүй гэдэг ч юм уу. Гэтэ энэ нөхөө мэдээллүүдийг бид хэлэвэл одоо 2008 оноос өмнө Америкт баг жилдээ 2 сая байшин барьдаг байсан. Загцсан шүү дээ. Одоо тэр нэгэд багасцсан. Эргээд одоо дотоодын үйлдвэрлэлээ яаж одоо бүүн болох гэж яаж ийн гэдэг бодлогын хүрээнд харахаар шүү дээ. Америк эдийн засгийн хэрэглээ ихсэх юм бол мэдээж бас гангийн үйлдвэрүүд байгаа Япон, Солонгос одоо гол одоо гангийн хэрэгжилж байгаа юм чинь бараг 70% одоо гангийн хэрэглээний энэ үйлдвэрж байгаа нь энэ Япон, Солонгос, Тайван, Хятад гэдэг энэ хөрөө шүү дээ. Тэгэхээр бидэрт одоо нүүрс нь байна. Одоо төмөрийн өдр Монголд бас байна тий. Тэгэхээр энэ дэр асар их боломж байгаа учраас бид нар энэ дэр яаж бас одоо Монголын хувьд энэ дэдцгийн салбарыг хурдан хөгжүүлвэл уулуурхай энэ Монгол ус өөрөө бид нар одоо нөгөө яаж хурдан хөгжих үү боломж нь байгаа бүгд ойлгомжтой. Яаж хурдан хөгжих үү гэдэг та асуудалтай үйлээд ирэхээр мэдээж ихний гол од эдийн засгийн төлөх тасан юм уулархан салбарыг өрсөлдөхөж хурдан хөгжүүлэх үү гэдэг дээр бид нар ингээл яривал их олон асуудал цогцороо бид нар судалж яж үзэж байгаа л да. Тэр болохоор юм Австрали одоч ал Австралтай өрсөлдөх чадвараа ямар хөдөлгөшөнд байгаа вэ гэдэг
аваад үзэж болно. А гэхдээ одоо юу ч гэдэг нь Монголын коксчих нүүрсний хэмжээнд бол яг үнэхээр бас яг олон улсад брэнд гарахгүй хэмжээнд байж байгаа. Одоошлог Японы зах зээл дээр аваачаад коксчих нүүрсийг борлууллаа гэж бодоход чанарын шаардлага үрхээр тийм байж чадахгүй. Яг одоо японочдын асууж байгаа тэрхүү шаардлагыг бид нэр давж биелүүлж чадах болов уу? Ер нь чадна. Бид нар бас Японд нийлүүлсэн шүү дээ. Оросод хориулж ачуулаад сүмэд түмэн металтай гэрээгээд ер нь чанар бол болж байна. Одоо хэцүү бид нар яаж боломжийн үнээр өрсөлдөхөө зүгээр хүрэх хүл асуудал. Хүрэхинд бол мэдээд тээвэр асуудал гарна. Одоо хятаар дамжуулж тээвлээ аваачихад зардал хэд болох уу гэдэг асуудал. За өнөөдөр удаад бид нар шил бол уурхагаас хил хэтэ хил хүртэл нэг $20. Гэтэл хилээ сайша одоо таншаан гэдэг нэг гол хятын ангийн өдрүүдийн ариунд авчих дахиад нэг $60 болчихдог. Тэгээ нийлээд уурхагаас уурхагаас гэхдээ гол хэрэглээний орын бүр бомтын танжины хавцаа шүү дээ. Тийш ашиглах бараг $80 болчих. Тэгэхээр энэ чинь өөрөө бид нар энэ зардал яаж багасгах вэ гэдэг асуудал. Нөгөө талаас нь мэдээ засаг манай засгийн газар, эхтийн засгийн газартай тохиролцож байна. Транс нөгөө тээврийн эхтийн дэгүүр ачаа явуулах асуудал тохиролцох хэрэгтэй. Энэ шийдэгч юм бол мэдээж өртөг их багасаад бид нар бол Японы Солонгос, гол Тайван зах зээл дээр бас нийлэх боломжтой. Юу нэг зах зээлийн байдлыг та хараад үзэхлээр Монгол улсад одоо өрсөлдөх чадвараа сайжруулахад шаардлагатай ямар гол гол хөндрлүүд байдаг юм бол зөвхөн дид үтцтэйгүй ямар гол гол хөндрлүүд байдаг. Одоо гол нь нэг үүнэ шүү дээ. Одоо гол бид чинь нөгөө хөрөнгө оруулалт ингээд эдийн засгийн хөгжлөлт ярих хэрэгсэл хөрөнгө оруулалтын орчин ярьж байгаа. Тэгээд гол шаардлагатай юм бол хөрөнгө оруулалтын болон хууль эрх зүйн төгтөлтөд орчин ч тэгжвэж их хөрөнгө дотоод гадаадын хөрөнгө бас их орж иж манай өрсөлдөхүйц чанар дээшлэн. Одоо бид чинь бараг 93-т байгаа шүү дээ. Өрсөлдөхүйц чадвар ороо дэлхийн. Тэгээ 93-т хорон байгаа. Тэгэхээр гол нөгөө дид цэц гэдэг бол номер 1 асуудал байгаа бид нар. Өргөн удам нутгтай энэ тэгээ уулуур хай. Ялангуяа энэ өрсөлдөхүйн хүдэр энэ объемхтэй оврхтэй баруунд бол ерөөсөө дид цэц асуудал номер 1 чухал байгаа. За хүний боловсролын чадварыг бие сарцсан хөө гайг өгч монголчууд асрах хурд юм сурах чадвартай гэж үзэж байгаа бид нар бол. За бусад одоо асуудал бол би яг харьцангуй гайгүй сайн тал нь бас одоо хятад орцсон хоёр том зах зээлийн хажууд байна. А түү хийднэх байна. Тэгээ энийг яаж их хөн нэмүртэг шин гэж бид нар зах зээлд илүү өрсөлдөхөд нийлүүлэх үү гэдэг асуулт байгаа. Гол нь хөрөнгөч нь хөрөнгө оруулалт хаана вэ гэдэг мөнгө яаж босгох вэ асуудал шүү дээ. Тэгэхээр бид нар яг нөгөө энэ хөрөнгө оруулалтын орчингоо одоо илүү тогтвортой болох энэ дээр л бид нар бусад орноос өрсөлдөхөөс байх хэрэгтэй. Өрсөлдөхөөс гэдэг нь за яг хөрөнгө оруулалт хийгээд үнэхээр баталгаатай ялангуяа дэд зүйн төслүүд ялангуяа том хэмжээний одоо нэмүртэг шин гэсэн ажилтрын том том төслүүд бол хөрөнгө оруулах шаарддаг. Хөрөнгө оруулалтаа нөх хугацаа нь урт. Тэгэхээр энэ тэр хугацаанд бол минимум одоо баталгаатай хөрөнгө оруулалтын орчин төтрийн орчинд нь тогтвортой байна гэдгийг бид нар баталгааж болох юм л шиг байна. Тэнд ихтэл одоо өмнөшлөнд хөрөнгө оруулалт төрөх одоо хангалттай ихтэлтэй болох л хэвээр л доо. А зөвхөн эрсдэл хөрөнгө оруулалтыг одоо ингээд энсэн дээр тавиад үзэхлээр та юу гарч байна? Тэгэхээр энэ нь биднээс хамаарахгүй дэлхийн одоо макро юм хэвтийн шинэ одоо бодлого гэх олон юм Европын эдийн засгийн одоо хөгжлийн саарч гэдэг юм. Энэ олон юмс хамарч байгаа учраас уулуурхын өөрө хөрөнгө оруулалт гэхэд эрсдэлтэй гэдгийг одоо өнөдөр яг нотолчихсон шүү дээ.